бүгдийнх нь саналууд нь протокол хэлбэрээр хөлжин байнгын хооронд өргөгдсөн. Нээлттэй сонсголын гол онцлог бол энэ хуулийнхаа дагуу тухайн нөгөө нэг сонсголд оролцогчны оролцогч нарын үг нь хэлж байгаа санал нь бол яг одоо байнгын хорооны гишүүдтэй ажиллах хэмжээнд өргөгддөг. Тийм учраас хуулийн байнгын хоороны энэ асуудал өргөгдсөн. Тэгэхээр бид нар бол ард тамигс сэтгцэд нөлөөлөх бодтой тэмцэх энэ хэрэгцүүн орчныг сайжруулах буюу хуулийг нь чангатгах, зохицуултуудыг нь чангатгах ажлуудыг шатаралтай зохион байгуулна. Хуулийн байнгын хороо ажиллаж байгаа. Тэгээ эргүү үйлэнд бол өөрчлөлт оруулж хуулийн талаас нь одоо санкцийг нь өндөржүүлэх шаардлага бол үүссэн байна. Засгийн газрын саяны өргөн мэдүүлсэн эргүү хуулийн дээр нөгөө хард тамгийн худалдан орлуулсан бол бүх насны хорь хаалга оноо гэдээ явж байгаа. Тэгэл хууль тэгш үйлчлэг ёстой шүү дээ. Тэ. Хариуцлага хүлээ. Тэ буруу үйлдэл хийсэн бол тэ дээрэс нь онцгой танил хүн бол онцгой ялгаатай шүү дээ энгийн үнээс. Ягаад гэвэл хүүхдүүд тань тэр дуучдыг сонсож шүү дээ. Тэр хүүхдүүд тэр хүмүүсийг үлгэрлэж дуурайж шүү дээ. Гэтэл ягаад ингэ бусдад буруу үйлгэр дуурайл үзүүлээд яваад байгаа юм. Тэ. Энэ чинь энгийн хүн биш шүү дээ. Хүүхдүүд чинь тэр дуртай дуучныгаа дуурайд шүү дээ. Тэ. Тийм учраас тэр дуучид жүжигчд хариуцлагатай байл гэж хэлмээр байна. За.